гэж чиний намайг характер тулахан харц. Миний зурны хэмнэлэг чи эзэм цэн. Чамаас нүдээ салгаж чадаагүйгээ юу гэнэхүү. Чамаа дартах хүсэл улам ихэр нэмэгцэн. Чамгүй бол доктор тавчлан хэсэг бисадсан. Чамааг ашаж явсан би даагад явмаар. Чиний л гараа сэтлэл нүдээ ангиймэр. Олон мянган сонголт өгсөн ч олны дундаас чимэн ноцгоо одруу ширтэн хүслээ ширнэн ноцгоо чимэнэх. Эргэлзээгүй зөвхөн чамайг л хайрлан. Энд дуу чамад ямар их хайртайг минь батлан. Историк чинь байнгу зэн надад зориулсан гэж итгэн. Бүхэл зүйлэг чинь үзэн надад ирээсэй гэж хүссэн чимэнэ. Яруухан нэгшээг чиний айсанд. Найгон би бүчнээр чиний үнэрт. Ман суурн эрэгнэ чамдаарглэн. Тунхэй би хүснэ би бол чиний тэгэр бэ. Чи бол миний дайдар байна ай. Хамдаа дэнгэрэг ширтэд одыг ажи суху. Хоэй ламдаа дэлхийг дайрон айлху. Хос зам зүмсүүд цухтааныг эсторитху. Чамаар арах дулан ичингүйрэн сухамсан. Даварлыг би амсаж олху. Дарлинг бустаас би харамлаж олху. Дайснаас байгаа бүхний зориулсан бүй чиний араас. Зүхний цохолдоо дарай чиний урдаас. Чиний төлөө гэд зүрэг шулуудж ирлээ. Шулуудсан надад эцэн засвал гэж үгүй. Чамтай хамт гэж ирээд үгээд өсүүлж. Чамгүй амдэрлаа төсөөл зүрхлээгүй. Ондарч айсан сэртэглэг мэн гэрэл түлхэрч ирчээ. Хадаж айсан нэг яад мэн усал харч ирчээ. Бундаж айсан царайг мэн сэргээхэрч ирчээ. Хосарч айсан бэг мэн сэнгээлхэрч ирчээ. Историк чин байм үзэн надад зэрвсан гэж итхэн. Бүхэл зүйлэг чин үзэн надад ирээсэй гэж хүссэн чимэнэ. Яруухан нэг шээг чиний айсанд.